За бидний замд юм сонирхолтой нэг юм үлжээтэй тааралтлаа. Яагаад тэр энэ хав бас чон юу ихтэй. За тэгээд ан арааттай ихтэй гэдэг учраас бас харах хэрэгтэй байсан юм шиг байна. Тэгэхээр энэ бол үлжээгөө маш гоё ажилтаа ажилласан хийсэн. Гэрээ хаалга маалга хийгээд тэгээд юу яачихсан. Үлжээгөө гоё хийчихсэн. За дээрээс нь надад хамгийн сонирхол татсан юм. Мандаа хардаг юм хэлийн зэргийн шиг юм харуулын цамаг хийсэн байна. Энэний заалтал нь болохоор үлжээ байна. Бас тэгээ хамгийн гол нь энэ зураг авах гэсэн чинь сая шумуулнаас айгаа зураг авахгүй гэж юу байдгийг л гарлаа л да. Тэгтэл зураг авах гэсэн аимшигтай шумуултай гал юусе. Сэхээс идээгөө хадчихэв. Тэрээс нэг хоёр шумуул ш. Тэгээ би одоо энэ тал сумуулын цацлах шумуулны ойртолгүй цацлаг аваад гарсан. Одоогийн байдлаар тал сав цацлах ингээл цаццсан ингээл уг нь бол барагтаа бол энэ шумуул олчдгүй эдний шумуул турж өгөх гэж юм яах гэж байсан. Алах гэж амар хадж байна. Сүхтэйгөө яа. За ямарсан цамаг дээр нэг гараад энэ хэвийг нэг хараадах. Ингээ. За нэг иймэрхүү байдалтай дээрээс ямар шиг харагдчих. Хашаа ороо цамхахаа бол гоё хийсэн байна. Энэ бас манай малчтад бас бодууштай хэрэгтэй юм байна. Ийм гоё өндөр цамхаг хийчихэд тэгээ эндээсээ мал хороогоо хараад энэ бол нэгэн дөрлийн цамхагтаас бүх юм харагдаж байгаа юм чинь бас л сайхан ажил болсон байна. За тэнд морных нь уяа байж гин, зэлэн байж гин, өвлжэн байж гин, амбар нэнд. Тэгээ ингээд цамхаг дээрээсээ бүх юм харж идэл гоё юм байна. За тэр момын тэнд шумуул нийдүүлээд мачил төгцөөд харагдаж байна. Манай зурлаач их харуулаарай. Зурлаач моми би юм ажилласаар төгцөө штэ. Аа? За байж арай болоогүй. За шумууланд хазуулаад болон зураг авалтаа болон ямар байсан юм бэ? Одоо ингэ хазуулаад гүрэн штэ. Та би л машин руу гүйлээд хоёр араас зураг аваарай. Халах гэж. Ай, нэг хоёрыг шумуул яадаг гэж цагаас. Говтаамгийн жаргасан сумын төв. Сая эндээс ингээд 90-ийн сум бол ингээд амьд хүн байгаа гэхэд хэцүү. Нэг ч хүн байхгүй. Юу ч хүн байхгүй. Бүр нэг ч байхгүй те. Энэ бол одоо манайхаар бол сквадрын талбайтай төв гудам байгаа даа. Ингээд 1 2 3 тооч хийдэ. 1 2 3 4 5 6 7 8 гээд 9 10 дэлгүүр 11 дэлгүүр 12 дэлгүүртэй юм байна. За тэгээд Монгол Ардын хөвсгөлт намын байр гинэ. За сумынхаа төвд хөвсгөлт намын байр. За энэ бол мэдээж юуны Говьтай аймгийн Жарлан сумын одоо уугуул бүх Батцуур аврагын хөвшөө байх гэж бодож байна. За тийм ээ нөө Шарвын Батцуураа гэж байна. Сайхан хөвшөө байна. За эндээ бол сайхан усан өргөлөөр хийсэн байна. Жаахан болохтуул хийжтэй. Уг нь болгоч гэсэн хийгээд ингээ сайхан усан өргөлөд ажиллаж ирсэн бол тэгээ юм ихээрэн талд байдаг. Хов оосон талд байдаг, талын голд байдаг ийм сум байдаг юм байна.
Орон үеийн хоршооны хүнсний дэлгүүр орж. Одоо дэлгүүр чи би түрүү чи аваагүй лөө. 3 үеийн орой. 3 үеийн баатар, 3 үеийн түүх гэж байна. 3 үеийн нэг орой дээр амьдсан. Баяста боочлаа да. Цаасан байна. 3 үеийн орой гэж юу гэж юм бэ? Энэ эзний тийм нэр биш тэр. Та эзэн биш юм уу? Тэг юу хийж байгаа хүний юм гэдэг. Өөр дэлгүүртэн байхгүй. Хүний хэрэгцээтэй бүх юм бол одоо дэлгүүрт нь бол байж л байна. Гадаа нусаар өлөр байна. Говсалт намын байр байна. Тэ? Батцуур аврагын хөшөө байна гэдэг ч юм уу. 10 хэдэн дэлгүүр байна. Бас хөргөө сайхан сум. Бана за юу авч идэх вэ? Эдека гэд хүнсэнд хэрэгэлдэг. Хүнсний бүтээгдэхүүнд хэрэгэлдэг. Юу нөгөө торт мартанд харин хайлуулж идэг. Шоколад. Тий. Дангаар тэгээс гоё те. Тэн дотор нэг чоп гэсэн нэг юм том шираад байна шүү дээ. Биш нөгөө төлөх. Наадаж үзье. Биш нөгөө саяны таны инүүгээ барьдаг чи үзье. Инүү. Шоколад гинэ. За энийг идлээ. Тэр чоп тэр одоо та гараа явуул да. Наад чинь наа хамгийн том нь. Хрустящ юм шарик. Зөөлөн карамел гинэ тий. За биш тийм гоё чих. Сая замд бол ерөөсөө амар улаан чихэр идэггүй. Дэлгүүр таарсан даа чихэр идэхгүй юм тий. Энэ гоё цаастай. Харахаараа миний шүүд амар идсэн юм. Хаагуурсан. Сая замд амар шумуултаа байсан. Амар шумуултаа хайх одоо шумуул болчихсон. Тэгсэн байна. Зогсоод гэсэн чинь доороод өгсөн шүү дээ. Шумуул үгүй. За бидний энэ ирсэн газар бол Говьолтой аймгийн Жаргалан сумаас хоошоо 20 орчим километрт одоо 7 үеэрээ баян явсан Доноо баян гэж одоо үлгэр домогт гардаг. За ер нь домог их байдаг. Доноо баяны гүүн зилний одоо нэгдлийн уяан дээр ирээд байна. За энэ гүүн зилнээс тэр цаадлагын гүүн зил хүртэл энэ хоорондоо 500 м урт байдаг. За Доноо баян бол 7000 адуутай. Энэ хөндийг бол Донон хөндий гэж нэрлэдэг. Донон хөндөд одоо энэ хөндийг адуугаараа дүүрсэн үед нь хажуу талынхаа иргэн тойрныхаа хярын орой дээрс гэхээр одоо тэр хярын энэ хоёр хоёрын орой дээрс харахад энэ хөндий дүүрж ивэл одоо адуу мал нь бүрэн байна гэж үздэг. Одоо хэрвээ зэн домог үнэн байсан бол энэ хөндий дүүрэн Донон адуу буюу 7000 адуул сөргөлөөл явдаг байж тээ. Тэгэхээр ямар ч энэ Донон гүүн жилэнд бүргэл баяждаг гэсэн домгийн дагуу одоо мөрөндөө баяжинда. За Доноо баян минь хишиг уйнаас хайрлаа. Болдоотор хүү намайг баяжуулж хайрлаа. За баян бол үлдсэнээс үнчин ядуусын төлөө зориулъя гэж байна шүү дээ. Өөрөө ганцхан хөрөнгө идэхгүй үлдсэнээс үнчин ядуусын төлөө зориулаад. Ядарсан зовсон хүн болон тус баян болж явъя гэж мөрөгчж байгаа. За тэгээд Доноо хөндийнхөө гүүн зилнээс энэ орон 500 м байж байгаа. Тэгэхээр энэ зилний нэг талынхаа би ийшээгээ явж байгаа болов гэж байна. Яг л чулуун хашилт нь болохоор ингээд хашчихсан байж байгаа. Энэ талдаа бол хашилт байхгүй. Тэгэхээр ингэж яваад тэр захад л одоо дахиад нэг 500 м орчим зайд л дараагийн чулуун бахан. Тэгээ энэ хооронд сураад тал тэгэл умгаа үйдэг байсан л газар болж таарах гэдэг юм да. За тэгээд Доноо хөндийд Болдгогийн тэмдэглэл аялын нэвтрүүлэг маань үргэлжилж явна.
байна уу? Сайн явсан уу? Эдгээр 90 нуур авах гэдэг чи. 90 нуурын зам нь ямар ч вэ? Ингээл явах энэ замаараа. Тийм замаар. Хойшоо нөгөө нуурлуугаа машин орохгүй гэсэн хэвэр юу? Орохгүй. Яг наатлах ажиг нуур дээр л. Ажиг нуурын бааз байна. Тага юу. Одоо эндээс хэдэн километр вэ? Чинээс 6 Одоо ерөөсөө тэр хойд харагдж байгаа хэрэг урд харагдж байгаа нуур мөн үү? одоо тэр зүүд ерөөсөө энэ зам явсаар гал Яг өч тэр бааз дээр очих уу? тий бааз дээр. Баазар ойр доров. Орог 5 гэр байна. 5 гэр байна. Ам болтсон ба баазын дээр. Тэ. За сайн дуграад байгаа. Айхтаа. Ой, 이거 чирсэ тожтаа нөгөлдөж юм. Нааш. Наашра. Шумолоо. Наашиж штэ. Нааш. Ай. Яг салхин тэгээд Яа. салхины аясаар болдог юм. За. За энэ бол юу? Шумолны тухай, шоргоолчны тухай ч юм уу бас уншсан. Юу гэхээр энэ бол эр шумолнууд байдаг. Эр шумол нь арай жоохон жижиг бийтэй. Эм шумол нь арай жоохон том бийтэй. За энэ эр шумолнууд яах гээд ингэ сөрөглөөд ингэсгээр энэ нөхдүүдийг бидний хазахгүй. Яагаад тэгэхээр эм шумолоо өөртөө татах гээд тэгээд одоо үндсэндээ амтныгаар бол бүжгээ хийж байгаа байдал нь. За эм шумолууд бол доогуур ингээд нэг арай жоохон том бийтэй, арай өөр байрлалтай явж хагаад тэгээ эр шумуулынхаа нэгээс өөртөө таалагдсан эр шумуулыг сонгож аваад эвцэлдүүлэхт орно. За тэгсний гадаараа эвцэлд орсныхаа дараа эм шумуул бол одоо өөртөө үр тогтсны дараа хүний цусыг сордог. За хүний цусыг сороод гидсэн дотроо хүний цусыг соронгуудаа тэр сорсон цусан дотор нь хүний гинэ тэр сорсон цусан дотор нь одоо шумуулны өндөг боловсрдог. За ингээд өндгөө боловсруулж гүйцээд одоо өндгөө гарах болохоор шумуул бол айл болох устдаа чиглэг газар чи өндгөө гаргадаг. Ийм учиртай байдаг юм байлаа. Тэгээд одоо бол манай найзууд ингээд манай компаниуд одоо ингээд ганц охин таалагдчих гал үзээд байл л да. Сайхан ингээ сөргөөрээ. Тэгээд нэр ядтын зовлон их юм да тэгэл дандаа л нэг юм ханаалтах гал ингээл өглөө үзчихдэг те. За Жодонбогийн ганц тогтогч юм байна. Нэрээр нөрсөлцний баазын сахирал. Энэ жил одоо ус ерөөсөө ихтэй манай бааз ч одоо тэр усанд энэ жил орцоо одоо тэгэл энд нэг хэдэн грэм барьж хал ингээл байж энэ да энд. Энэ би хариуцлагыг аягүй сайн мэдэрж штеп. Хаасан холоос хүн давхгүйдсэн бааз усанд автцоо одоо байхгүйгээс сууж ивэл энд ирсэн амтсан хүмүүс бол мохордох нь штеп. Ямар ч мохордуулахгүй энд гэр өрөөд хүлээгээс сууж ирэх юм бол бас хөдөлмөр сэтгэл хоёр шүү. Гэхдээ одоо яг хөө тэр ямар ч лээсэн ард түмний төлөө тэгэл үйлчлэх үүрэгтэйгээл тэрнийхэн дагуу энд байж хашгаа штеп гэдэг чинь. Та ч сая одоо орон судлалын дуран барьсан. Хаачаар ирж байна. Энэгээр бас юм үзэж байгаа энэ манай дүү хөдөөний хүнд бас энэгээр дурангаар харуулж үзүүллээ л дээ бас гэдэг. Дурангаар юу таны барьсан байгаа дуран чинь 6000 өртөлтөө сарны дуран харагдаж байгаа шиг байна. Тийм сарных. Тэ. Одоо сар сайхан мэдээлэл гарсан шөнө бол сарны дээрх нөгөө тогоо аяг маяг энэ харагдав. Бүгд харагдана. Тэр сарал дуран мөн баг шиг байна. Миний мөрөөдлийн дуран багхгүй. Ямар үнээр авчих та? Гайгүй ер нь бол би яатэ. Сая дүүтэйгээ нэг хашхнаад авчиж энэ ганц унахтаагүй өгөөд авахгүй юу гэж бодчихлоо. Унахтаагүй биш гайгүй биш. Зүгээр. Яс тэр дуран авах гэж мөрөөддөг. Гэтэ хамгийн ихний загвар л да энэ дуран. Тийм яг ер нь яг бид нар бас наашааш явж байгаа улсуудад энэ од сарыг ажиглуулах ер нь бас байгалийн шахныг бас ажиглаж болж байна нэгээр бас дуран. Янз юм болов шүү. Тийм янз хамаагүй татж байна. Тэгэхээр тэргээр нь бас сая үзүүлэн гэхэд ямар ч гэсэн дурангаар бол харахад иймэрхүү харагддаг юм аа гэдгийг үзүүллээ л дээ. Та бол одоо ирсэн жуулчдад бас энэ Монголынхон тунгалаг тэнгэрийн сарыг харуулна. Тэгдэггүй яг хоо. Ямар ч байсан сар гэж юм яг ямар хүн байдгийг юм гэдгийг бол энэгээр харахад бол гадна талаас нь харагдчихлаа байна л да. Өөр одоо энэ ямар шоуд харж байна. Сая өчийн гэлэн бас харжсан. Одоо үүлж явах яагаад тий. Тий, одоохондоо яг хөө лөөштэй. Ер нь бол яг зүгээр аль ч ямар ч хотыг бол зүгээр одыг бол зүгээр ингээд нэг одныхнуудыг гэрлэлийн талаас нь л харах юм байна нэгээр бол тийм бусдаар нарийн анх сарыг бол ямар ч байсан саран дээр бүтцэн ямар хөө онцтой байна сарны гадаргуу ямар хөө байна гэдгийг бол
ямар ч юм их тодорхой хэмжээгээр харагдсан л та тий. За одоогийн байдлаар үүл орц. За би нэг харж болох уу тий. Үүл лифт харах нь үгүй. Чам азгуудад харин үүл орж навширх чинь үгүй. За одоо бол жинхэнэ тодорхой болсон юм даа. Ингэмээр юм байна. За гэж. Чи тэгээ барьж. Тий. Ой. Сая гоё гэж. За сэс. Оо, чи яаж юм. Сэншэт. За одоо. За сэншэт дахиад нэг фокус авах уу. Хэлж байна. Тий. За нэг тач. Нэг тач. Сэншэт. Оо, чи камерад үү. За ингээд сарыг харуулах ажиллагаа амжилттай үргэлжилж байна. Язуртай дээ. Манай зөвлөч бол Mommy аль нэлээ? Mommy зөвлөч. Сарыг амжилттай харуулж байна. Янзтай. Одоо янз юм тий. За дээрэс нь манай дурангийн эзэх бол дахиад дуран нэмийг гээ. Бид ч бүр зураг авалтандаа халуурсан шүү дээ янз юм чинь. Тэгээд дахиад болгон да тий. За дахиад дуран нэмжээд бас нэг үзнэ. Хаагс бол гоё болсон байна. Одоо үргэлжлүүлээд энэ өдөгөө явж байгаа. Энэ болохоор 3000 гаруй км үргэлжилсэн. Одоо 3 аймгийн нутгийг дамжиж үргэлж их Монгол элсний үзүүр байж байгаа. Энэ чинь ерөөсөө зүүн урд үзүүр. Шахуу шүү тий. За энэ чинь ингээд Завхан аймгийн нутаг, Гов Алтай аймгийн нутаг, Өвөрангай аймгийн нутгийг дамжаад одоо энэ Монгол элс чинь урд үзүүрч юу чимдээ баруун зүгүүр юм байна. Энэ Монголоос чи явсараад элсэн дасгаа дээр дуусдаг. Норуулдаж явсараад. Тэгээ одоо энэ Монгол элсний арталд энэ тал Завхан гол айлраа дуусч байгаа. За бид бол одоо энэ элсэн толгойд гарах гэдэг байж байгаа харж байгаа. Одоо эдгээр тойронд том элсэн манхнууд байж байгаа. Айл нэг манхных нь орой дээр гараад энэ элсэн манхны том элсэн манхны артал дээр бол нөгөө алдахт өрөө нуур гэдэг нуур маань элсэн толгойн дунд дуусдаг. Өрөө нуур байж байгаа. Тэгээ өрөө нуур руу бид нэр зүтгэж явж байгаа. За эндээс машин явах байсан учраас одоо бид нар тэр доороос одоо хандлал элснийгээ ороод хандлал машин авч тавьж чад. Тэгээд одоо бусад юмудаа манай энэ хоёр зурлаад ойлтойгоо тэгээд хайц савтайгаа чирээл. За зурлагч нар бол одоо үнэхээр үйл үзэж байгаа. Ягаад тэгэхээр айгүй хэм чирж явдаг. Багш техник хэрэгсэл сайн байж сайхан зураг үзэхэд хүрэж байгаа учраас энэ хамаг юм чирээд явна гэдэг бол бас ахтсан ажил. Тэгээд чирээд явахаас арга байхгүй. Момmy ямар шүү? Сэтгэл ямар шүү? Ивээ. Нашаа би моммигоос нэг сурвалжлага авах.
Одоо манай момигийн чирж байгаа юм бол энэ нөгөө дрон боёо нисдэг камер. Энэ юу лээ? 5D камера чиг явж. За тэгээд тэнцээ хөл явж гин одоо бичиж байгаа камерууд явж гин. Эднийг л бүгдээр ингэ чирэл уулаад байгаа шүү дээ. Яг тий чирэл явна шүү дээ. Ядарч гинөө. Пик. Улмаар болгож байгаа юм байна. Пик үчт. Үнэхээр одоо хаа явсан газар энийг аль чирэл тэгэл өксөрөө олон өндөр уулын оройд байгаа зураг авч байгаа. Цааш дахиад аавн тий. Тэгэл гарах болгондоо эднийгээ чирэл гарна гэдэг чинь бас л зурлаачтай хувьд чангааж. Ер нь телевизийн нэвтрүүлэг гэдэг бол ингээл техник хэрэгслээ чирэл хамаг юмаа чирэл хүрдэг болохоос ч одоо хүмүүс харахад бол хөдлөгчд яваад байдаг. Нэг л гоё мэг явдаг. Ард нь арын албаных ингэж мундаг олон хүмүүс үүлээ үздэг шүү. Энийг бас хөдлөгчд бас заримдаа бодож байгаарэ. За тэгээд 90 нуурын хажуудлын элсэн банкны толгодын оройд гарч яагаад бас уулзъя. Манай Монголд элсэн дотор нь хүртэл цэцэг дэлгэрж ирэхээ сэтгэлээр хөдөлж гинэ. Нэрийг гоё юм те. За одоо тэгэл дараачаа хэлмэн ингээл цаашаа л явж байгаа. Гол нь тэр элсэн толгой оройд гарах хэвээр. Энэ талд бас одоо ингээд нарны өдөс харагч нэг. Тэглээгээд энэний оройд бас гар зураг аавна гэсэн юм шүү дээ те. Энэний оройд бас гарна. Яаж авах вэ? Гүрийгэл гарахаасаар арга байхгүй. Тэгэл. Гарна та. Куда? Куда еще? За ингээд ичилгөө. Нам илс бол бүр нарийн ханны гоёлын илснээс нарийнхаа илстэй. Ямар ч чулуу байхгүй, ямар ч бүтих том юм байхгүй. Ингээд гоё нөгөө хүн амьд хүн гихсэн мөрөө үлдээн гэдэг шиг ингээд мөр гаргаа явуулгаа юм. Цөөхөн гүшүүлээс ингээд. Гайгүй. Тэ. Чанга шиг юм. Мөр үлдээ. Ботлоо. Хүйс дотор юу атсан? Элс чигчээд тэм аимсан үссэн шиг. Их сонир болчих. Нэг гоё чимэглэлийн элсэн тэр гэдэг чинь хиллээ зардаг. Тэгээ нөгөө цавтаа нь холиод ханд ингээд наад тэрнээс нарих юм байна уу? Ийсээ гоё ингээ яг өндрөөс ингээ хийшиг. Би харин камерлуу чи ийс орчуул гэж байгаа байхгүй. Бүр тэрнээс нарих. Бүр амар гоё. Торгомсог элс. Тэгээ элсний ширхгүүд нь шилэн өнгөтэй, бор өнгөтэй, улаан өнгөтэй, шар өнгөтэй, тэг хар өнгө ширхтэй. Бас ингэ байж байгаа. Товруулдаг шилмэлээр харуул. Тэр гоё байж мэтгэл. Илсэн да.
Энийг тэлэг усны дотор усын уусан чинь савын хаях газар болтгүй өстэй гай боллоо. Хоосон сав чиж өгөх гэж. Ингээд хөл нүцгээ ихтэйшгээ өгсгөр хөлний хурууны арьс ингээд зулгаагдаад бас их суулгард юм байна. Ихцэн хувьд өстой яг н оройроо хөр мундаг ихцэн болт юм байна. Тэгээс угсах ташлаа. Үнцэн хийсэг гიშгэлтийга баг талыг буцааж алдчих байгаа байхгүй. Өргөшөө алдах байгаа юм уу? Хоошоо алдах байгаа юм. Утас зүтгээд явна. 내가 구우지 먹어도 안 그래도 있지. 아이고. За ямар ч юм. Ирмэг дээр мартаж авлаа. Яг гойны дотлоо ширүүс татах гэж. Энэ таргалагчийн юус их тийм яв. Ингээ явчихдаг. Тэр хоёр хөгснийг харж. Хамаг хөгшөндөө камера өгсөн. Бидэд. Өөрснөө ингээд. Дууд манхны оройд зүтгсээрээ гараад ирлээ. Гарахгүй дундаас тамирдыг гэсэн энэ хэдэн имэнэр оройд очиж суугаад гэж байна. Манай хэдэн игчийнх нар оройд гарцсан. Одоо 60 гарчгаа дууд манхны оройд гарцсан байж байгаа хөгшинхэр бас мондаг юм да. За тэгээ дууд манхны торгоо ирмэг дээр оройд гараад ирцэн. За энэ талынх нь болохоор Ажиг нуур. Ажиг нуур гэдэг маань Говьолтой аймгийн Жарлан сумаас хойшоо 60 км-т байгаа. Хуучин бол хатаад устдад өгүүлсэн. Сүүлийн 2 жил ингээд жигтэйг устдаа болсон. Гэсэн энэ байд доор ингээд хагаж машин загвар устсан биш үү? Ажиг нуурын тэр. Тэгээд энэ хөндий болон тэр жигтэй усанд авцсан байна. Таашийн усан захтгаас тань сайхан ажилдсан. За энэ хойдлыг нь бол Ирээ нуур. Нөгөө элсэн манхан дунд байдаг алдарт ирээ нуур маань жигтэй ганцаахан зэгсэн халиураад ингээд байж чинь дотроос загастай хийж утсан чинь урд баастаас ирэхдээ бидний очиж бооцсан нэг уургаар чирч тэр цаатар чинь 4 нуур үлээ. Одоо энэ нуур 4 нуур. Тий. Юуны хасаг тайрхны өрөөдөр гарсан. Одоо ингэж явт юм жоо. Тэгээ бурхан хайж. Хоёр тийшээ очих шиг санагдаад зүрх ингээ манс гэж савлаад. Яг энэ торгоо ирмээр явах чинь бас их сони хийвгүй ажиллаа. Тэгээ бурхан. За энэ ойролцоогоор одоо бол манай Монголд байгаа хамгийн гоё экстрем тэрсмэ залуучууд бол зорж ирж үзмээр хийж үзмээр нэг одоо сайхан ажил байна. Спорт гэх юм уу, амралт гэх юм уу те. Энэ бол ойролцоогоор доор доошоо ингээд авахар тэр бүр тэр доор хүүхдүүд явж байгаа харуулаарай. Эндээс ингээд нэг миний нүдэн барьж байгаагаар 500 700 орчим метр байх шиг байна те. За нэг дунджаар 500 метр байна уу? 500 орчим метр өндөр манхны оройд дээрээс 9 манхны оройд дээрээс чаргаар бууж байгаа. Элс бол зөөлхөн. А гэхдээ сая ихний чарга буусан, ихний хоёр чарга буусан ерөөхдөө айхтар хурдтай бууд юм байна. Бас л галзуу экстрем ажил юм байна. За тэгээ би өөрөө бууж үзэхснээр нэгдүгээр тарган биетэй 100 кг жинтэй. Дээрээс нь хоёрдугаарт миний баруун гар сая моциклоор онхолдоод бэртсэн байгаа учраас би замдаа бас гарынхаа бэртэнгийг хөдөлчиж магадгүй гэж бодоод өөрийнхөө оронд зурлаач уугнаагаа буулгах гэж байна. За манай өнөөдрийн баат чи бол доошоо харж хөвтөд буусан дээр. Ер нь тэрэн дээр харин. Тэгэхгүй сая суугаа бууж байгаа юм бол
Суугаа бууж байгаа хүн болоош. Багада чаргаар гуулгаж ирсэн үү? Тэнцвэрээ сайхан Зөндөө зүгээр үү? бие сайхан судлаа тэнцвэрээ. За. Бие сайхан гинтээр. За тэгээ уугнаг буулгах гэж байна. За тэгэл энэ дээрээс зураг аавна да. За уугнаа бэлдээрэй. За энэ бол өстой Монголд битгий дэлхийд цөөхөн гайхамшигтай нэг төрлийн одоо. Ой чаргаас орой. За бууц өө жирсэн. Хүлээв. Хордын сааруулаа байна. За явж ирсэн. Малгайр гоцгоо. За дахиад малгайгаа аваач. Эдгээр уруу Ой, нийлгээр орооцсон дээрээсөө. За шороо маань. За хорд авсаа дахиад. Одоо малгайгаа бодчих واخ. За эндээс хүн бууж яваа. эндээс явсан хүн шүүрлээ. За харагдахгүй нүд доошо хүн дөрөв орц. За тэр гараад ирсэн. За энэ ил сүнгэнжэга сонсогч байна уу? Яг ингээ онгоц шиг дуурж байгаа. Утлаа үзэндээ өдөгчөд. Тэгээд ийшээ. Үзнэ. За. Хоорой илсүү бууч. Тэр нэр хорцтой шүү. За хортолаа. Оо энэ өстой гоё юм байна. Хөөхс яг онгоцонд явж байгаа сүсгч те. Дуу орж гинөө. Энэ чаргаар дүүнээ хордчих юм бэ. Ха? Амар юм байна. За би нэг үзээтгэе. За тэгмээ. Жогон тооромстой явна. За явлаа. Хэс. Оо, болохоо байлаа шүү. Амар хурдлаад эхэллээ. Энэ өндөр дээрээс би бол чадлага хэмжээгээр хоёр өдөө зүгээр таг зоочоо тоормслоод айжхан бууж ирлээ. Тэгэхгүй бол нэг гар жаахан бэртэлтэй болохоор бас хөл гараа бэртэж, дахиад гараа бэртэж юм бол айгаад явсангүй. Үүнийхээр жаргал юм байна. Энэний орой дээрс ингэж шаргаар бууна гэдэг бол. За тэндээс нэг гараад ирсэн. Нисэж байна. Энэ сага эс зөөлхөн болохоор сайхан мөртөхгүй юм байна те. Бас шороо манруулаад уу. Эс манруулаад амар өмжиг. Чиний малгай. За ушиган баазд очиж идэх юм болж идэхгүй бол гэл сонголцоод хитрхийг явцсан ч ястай. Өндөр бас уулын орой цасны оройгоор хилсний оройгоор сайн явах шиг байна. Нэрээ хүмүүс тэрийг нэг аргалаа бууж шүү. Доош юм бод гуруулаа идэх юм аа нэрвэл тэ. Гид зүсч өглөө. Өглөө 6-7 цагтлаас одоо энэ чинь хэд болж байгаа? 20 болцсон байгаа юм шүү дээ. Тэгэхээр юусээс явах тэ. За дараагийн манай аяллаа дараагийн газар бол Говьлтай аймгийн Тайшин усан цахилгаан станц байгаа. За Нодлонгийн Сартуулын нэмэлт нэвтрүүлгээр Тайшин усан цахилгаан станцыг дамжуулсан гэж байгаа боловч тэр үед бол цахилгаан станц дүүрээгүй байсан. Одоо дүүрээд усны төвчнийг 80 орчим сантиметр одоо өндөр далангаар давтсан загсан өсөж байгаа сураг байсан. Тэгээд тэрийг ямарчсан одоо жинхэнэ усан цахилгаан станц гэдэг юм Монгол улсад утгаараа яаж ажиллаж байгаа юм бэ гэдэг үзэгчтэй үзүүлэхээр одоо Тайшин усан цахилгаан станцыг зорж явах гэж байна. Тэнд очиод уулзъя.